За бүгд тэ параметр тэгштгэл хэрхэн бодоход хоёр жишээ авч үзье. За 3272. За энэ систем тэгштгэл яг дөрвөн шиттэй байх А параметрийн хамгийн их хөтэйг бол. Өөрөөр хэл энэ хоёр график ингээд зурхад яг огтлцалд нь дөрвөн шиг цэг гадаг байх А параметрийн хамгийн их хөтэйг болох нэ. За эхлээд бүгд тэ юг байх болох уу гэсэн чинь энэ граф байх л. За энэ маань болохоор ямар граф вэ гэсэн чинь тойргийн тэгштгэл бол x-с хэн a-гийн квадрат, y-с хэн b-гийн квадрат тэнцүү r квадрат сэлбэртэй гэхтээ өөрөвл a ба b гэсэн цэгтөвтэй r-с тойргийн тэгштгэл ийм хэлбэртэй гэдэг. Өөрөвл яагаад тэгж байгаа гэсэн чинь бүгдээрээ энэ нэг a ба b гэсэн цэг авчий. Тэгэхээр энэ цэгээс ижилхэн r-z орших ийм цэгүүдийн олонлог гэхээр юу ах вэ гэсэн чинь за бүгд r-z оршдог цэгүүдийн олонлог гэхээр өөрөвл бүгдээрээ за тойргийн төвийн талаахад энэ тойргийн төвөөс энэ цэгээс энэ r-z орших цэгүүдийн олонлогийг бүгдэр ингээл тэмдэглэлээвэл тэр маань юу үүсэх вэ гэсэн чинь ийм r-z тойрог үүсгэнэ. За тэнгууд л одоо тэгвэл энэ цэгүүдийн олонлог гэвэл b-ийн дурын бусад цэгүүдэд төлөөлөлөөд x хэрэгч. За энийг a гэж тэмдэглэж. За тэгээ бүгдээрээ o-оос a цэг хүрэх зай нь л манай хорлондоо радиус юм байна. Нөгөө талаас автга дээр хоёр цэгийн хоондох зайг олохдоо за А цэг ихний координатаас О цэг ихний координатыг хасаад хавтаршлаад а хоёрдугаар координат Y-гээс ихний координат хоёрдугаар координат B-г хасаад хавтаршлаад сурахчдаг тийм. За хоёр цэгийн хоондох зайг бол ингэж олдог. За тэгэхээр ийм байх цэгүүдийн олонлогоо гэсэн. Тэгэхээр эндээс бүгд гаргаад авцгаа. Тэгвэл хоёр талын квадрат зэрэг төшөлчүүл x-с хэн a-гийн квадрат нэмэх нь y-с хэн b-гийн квадрат. За энэ маань болохоор a ба b гэсэн цэгтөвтэй r-адтай тойргийн тэгштгэл. За гэсэн манай бодлогон дээр яаж яаж гэсэн чинь энэ маань x-ийн квадратээр нэмэх нь y квадратын цөө 4 гэдэг маань x-с хасагдж байгаа тоо байхгүй юм чинь 0 0 гэсэн цэгтөвтэй 4 бол 2-ийн квадрат учраас 2-адтай тойрог. Өөрөвл тэг тэг гэсэн цэгтөвтэй 2 айцтай тойрог байна. За тэгвэл бүгд тэг тэг гэсэн цэгтөвтэй 2 айцтай тойргийг байгуулъя. За би ингэж зөөж оод тэгээ татчих. За тэгэхээр манай тойрог маань юм тэг тэг гэсэн цэгтөвтэй 2 айцтай тойрог. За тойрог маань арай жоох. За тэгэхээр 0 0 гэсэн цэгтөвтэй 2 айцтай тойрог гэхээр ийм хэлбэртэй байх нэ. За тэгвэл одоо дээдлийнх маань ямар график болох юм болоо гэж. X-ийн модул дээр нэмэх нь Y-ийн модул тэнцүү A. За эндээс X, Y хоёр тооны модулдэр нэмэхэд A гарна гэж. Энэ бол A бол тэгээсэх тоо байна. За одоо тэгвэл бүгд энэ графикийг X-ийн тэгээсэх, Y-ийн тэгээсэх буюу нэгдүгээр мөчөд байгуулбал X-ийн нэмэх нь Y-ийн тэнцүү A гэсэн шүү. Өөрөвл энэ маань x-ийн оронд 0-ыг тавихад y-г нь a гардаг, y-ийн оронд 0-ыг тавихад x нь a гардаг. Өөрөвл энэ хоёр цэгийг дайрсан шүлэг. 0 байхад a. За би a-га бол мэдэхгүй байгаа тий. За тэгэхээр ямс 0 байхад a. За нөгөөт нь болохоор a байхад 0-ыг авдаг юм. За тэгэхээр өөрөвл манай биднээсээ олох гэж байгаа шулууны за энэ графикийн нэгдүгээр мөчт хэсэг нь энэ юм байна. За тэгвэл дараа нь эндээс хоёрдугаар мөчт гэх юм бол а x нь хасах тоо байдаг, y-г нь тэгээсэх тоо байдаг. За тэгэхээр x нь хасах тоо гэхээр манай модул маань хасах x, y-г нь нэмэх тэнцүү a. За эндээс бүгд төр харах юм бол x-ийн оронд 0-ыг тавьбал y-г нь a гарч байна. А y-ийн оронд 0-ыг тавьбал x нь хасах a гарч байна. Тэгэхээр эндээс 0 ба a гэсэн. За манай a цэгийн тоо гэж тээ. A цэг. За тэгээд a цэгийг дарсна нөгөөх нь болохоор хасах а ба 0-ыг дайрсан. За энэ хэсэг олчих юм шиг. За яг энэ шиг ингэ байгуулбал одоо нөгөө y-г нь хасах байх үе тэгэхээр мөн адилхан энэ мөчөд ийм шулуун гарна. За тэгэхээр энэ маань нөгөө мөчөд нь яг адилхан ийм шулуун гарна. За тэгэхээр x-ийн модул дээр нь y-ийн модул тэнцүү a гэдэг маань ийм квадрат байна нэ. За тэгвэл одоо энэ хоёр ингээд огтлцсон дөрвөн яг дөрвөн цэг огтлцсон. За одоо энд ингээд би ингээд байгуулсан байгаа үед бол энэ маань
ерс огт огтлцоог байна. За тэгэхээр дөрөн цагаар огтлцсон гэхээр одоо энэ маань ингэж байрлаж байна тий. За би шулуун хөдөлгөч. За нөгөө аа шулуун нь одоо ингээл. За нөгөө шулуун бас ингээд энэ аагаас амраад энэ маань ингээд хөдлөөд штэ. За ийм байж болж байна. За ингээд бол манайх дөрөн цагаар огтлцж байна. Гээд дөрөн цагаар огтлцж байна. За тэгэл ийм байх хамгийн их ааг бол гэсэн. За тэгвэл хамгийн их ааг хэр нэг ийм боломж байна тий. За энэ граф маань шулуун маань яг энийг шүрхэцсэн. За энэ шулуун маань адилхан яг энийг ингээд шүрхэцсэн. За нөгөө шулуун маань адилхан яг энэ цагийг шүрхэцсэн. А энэ шулуунаас мөн адилхан энэ цагийг шүрхэцсэн. Яг ийм байгаа тохиолдол дөрвөн шиттэй байх хамгийн их тий. Одоо энэс цааш явах юм бол манай энэ А маань энэс их болчих юм бол одоо энийг А гэж үздэг байгаа шүү дээ. Энэ А. За тэгээ их очих юм бол энэ манай 2 граф маань дөрвөн цагаар битэл ерөөс огтлцохгүй бол явчих. За тэгэхээр дөрвөн цагаар огтлцох хамгийн их А хэрэг манай А нь энд байна тий. За ийм байх А параметрын утаг олох гэж байгаа. За тэгвэл тойргийн төвөөс яг энэ шүргэж байгаа цэрүүнгээ татахаар перпендикуляр. За манайх чинь 2 айцтай тойрог гэсэн шүү дээ. За дээр нь нэмээд энэ зай маань А, мөн энэ зай маань А урттай, энэ зай маань бас А урттай байгаа тий. За тэгэхээр эндээс юу гэсэн үг вэ гэхээр энэ маань А хэр адил талтай тэгшинс гурвалж юм чинь энэ бол 45 45 болж байна. Тэгэхээр энэ 90 градус юм чинь энэ бас 45 болж байна тий. Эндээс ямар дүнэлт гарах вэ гэхээр аа тэгвэл энэ хоёр маань хоорондоо тэнцүү байх юм ба шүү дээ. Тэгэхээр энэ хоёр урттай нөгөө талын хэсэг адилхан энэ хоёр урттай. За тэгэхээр одоо миний олох гэж байгаа А гэдэг зай нь болохоор энэ хэмжээс байгаа шүү дээ. Энэ хэмжээс. За тэгвэл одоо бүгд энэ гурвалжин дээр Пифагордод А олчлогно. Тэгэхээр эндээс 2-ын квадрат дээр нөгөө кат 2-ын квадрат нэмэхээр гипотенуз нь А квадрат. Тэр өдөөдрийн нэмлээ 8. За манай А чи эрэг тогтсон учраас нэмэх яц удар 8 буюу 2 яц удар 2 байх үед хамгийн их дөрөн шиттэй байх А параметрын хамгийн их утга нь. За тэгвэл дараа 3279. За энийг бүгд эрэ мөн дөрөн шиттэй байх хамгийн их А параметр утга бол. За энэ доодлын тэгштгэл маань болохоор юу вэ гэхээр тойргийн төв нь x-с хасахна гэдэг хасахна гэсэн төвтэй r ацтай тойрог юм байна. За тэгэхээр хасахныг ба хасахна гэсэн төвтэй r ацтай тойрог. За тэгэхээр манай энэ тойрог маань болохоор яах вэ гэсэн чинь дураараа ингээд а-аас хамаарад ингээд хөдөлж болно тийм үү? За энэ а-аас хамаарад энэ тойрог маань болохоор дураараа хөдөлж болно. За тэгэхээр яг дөрвөн шиттэй байх аа болох гэж байгаа. За тхийн тул бүгд тэрэ энэ шулууна байх бол. За сая энэ дээрээ сарах юм бол энэ шулуун маань болохоор яаж зурагддаг вэ гэхээр x дээр нэмэх нь нэг нь тгээсэх, y дээр нэмэх нь хоёр нь тгээс их үед манай график маань хоёлаа нэмэх том чинь ингээд нэмэхээр затар чинь тий. За тэгэхээр өөрөвл за би энэ тэнцүүг нь бол аваагүй. Тэнцүүг нь зүгээр явц нь бүгдээ сонирхох чинь. Тэгэхээр x нь хасах нэгээсэх y-г нь хас 2-оос их үед бүгд тэрэ ямар шулуун зурхын гэж x дээр нэмэх нь y-г нь тэнцүү энэ хоёр чинь 3 юм чинь нөгөө тийш харгалаа хасах 1.5. За тэгэхээр x нь 100 хасах 1 гэдэг шулууныг бүгд тэрэ байгуул. За x нь 100 хасах 1 гэдэг шулуун маань болохоор энэ тасрааш. За хасах 1-ээс их үед нөгөөх нь y-г тэнцүү хас 2 гэсэн баг. Тэгэхээр y-г тэнцүү хасах 2 гэхээр манай энэ юм маань хас 2-ыг дайрсан юм шулуун. За тэгэхээр бүгдээ хас 2-оос их x нь хасах 1-ээс их үед гэхээр за хас 2-оос их нь хасах 1-ээс их нь буюу 1-дүгээр мөчт нэгэ байгуулна. За тэгэхээр за энд би энэ алдаж утсан байна. Нэмэх нь 2 юм байна. Тэгэхээр тойргийн төв нь хасах 1 ба хас 2 гэсэн цэг төвтэй. Өөрөвл энэ цэг төвтэй юм байна. За тэгэхээр манай энэ тойрог маань л та хөдлөө. Энэ яг энэ шулуун дээр төвтэй юм байна. За энэ цэгтэй төвтэй. За одоо нөгөө шулууны зурныг хэр чинь бүгдээр энэ яах вэ гэсэн чинь хасах 1-ээс хүүд хас 2-оос хүүд юм чинь x нь яг хасах 1 үед хэдийг авчих вэ? За x-д хасах 1-ийг тавьсан. Тэгээ хасах 1.5 дээр нэмэх нэг буюу хасах 0.5 авчих. Тэгвэл y-г нь яг хасах 2 үед хэдийг авах юм бэ? Энд орлуулж аа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x маань хас 2 нөгөө тийшээ нэмэх 2 буюу -1.5. За тэгэхээр хасах 1 байхад хасах 0.5-ыг авдаг. А 0.5 байхад хас 2-ыг авдаг. Энэ хоёр цэгийг тайрах юм байна.
За тэгэхээр яг хасах нэг дээр бол манай хасах 0.5-ыг авах юм байна. Энд. За нөгөөх нь маань болохоро нэмэх 0.5 байх үед хасах 2-ыг. За тэгэхээр манай шулуу маань яг x нь хасах 1-ээс y-г нь хасах 2-оос их энэ цэг өнгөтэй. За тэгэхээр энэ яг энэ бол тэгшмийн тэнцвүүд нь учраас за энэ графика дөрвөн мөчтэй байгуулвал манай график ингэж гарч ирдэг. За урбал x нь хасах 1-ээс бага үед хасах 2-оос бага үед хасах 1-ээс их үед y-г нь хасах 2-оос бага үед гэдэг. За тэгэхээр ийм төрлийн график бол ерөөсөө энэ x тэнцүү хасах 1 бол тэгшмийн тэнцлэг, өшөө y тэнцүү хасах 2 бол тэгшмийн тэнцлэг учраас зөвхөн энэ бүгдэрэг нэгдүгээр мөчт нь байгуулад тэг чулууны байгуулж штэ. Тэгээд энэ яг тэгшмийн тэнцлэг болох x тэнцүү хасах 1, y тэнцүү хасах 2 гэдэг дөрвөн жишээ тэгшмтэй нухалтч болно. За манай юу маань энэ вэ? Квадрат маань. За одоо яг дөрвөн шиттэй байх гэхээр яах вэ гэж манай энэ тойрог маань одоо яг бидний сэйн зурсан тохиолдол огтлцохгүй байх тийм үү? За дөрвөн шиттэй байх гэхээр за ингээд тойрог жижигрүүлээ. За жижигрүүлээд одоо энд ингээд яа л та. За ийм байх үед л дөрвөн шиттэй байж болж байна тий? Дөрвөн шит яг дөрвөн шиттэй. За энээс том байх үед нөгөө дөрвөн цэг тойрог хэрэг томруулчихвал нөгөө дөрвөн цэг маань тойргоос алдаад дөрвөн шит бол болохгүй тий. За дахиад дөрвөн шиттэй байх боломж бас байна. За яаж өгсч манай энэ тойрог маань жижигрээд яг энэ квадрат дотроо байх юм бол шүргээд одоо жишээлбэл ингэж барьчих юм бол дөрвөн цэгээр огтлцож байна. Манай энэ тойрог дөрвөн цэгээр. Тэгэхээр радиус маань багасч дээ тийм үү? Бүгд тэ хамгийн их бага байх а-гийн утгалагч нь хамгийн том радиустай тойрог байх үед болно. За тэгэхээр өөрөвл манай тойрог маань ийм биш. Ата яг энэ квадрат маань энэ тойрог дотор багтсан байх үед олох юм бол бүгдээрээ хамгийн их радиус том радиустай тойргийг олж чадах юм байна. За тэгэхээр энэ радиус бо ийм байх үеийн радиус нь дөрвөн шиттэй байх тий. Тэр үед манайх яг энэ дөрвөн шиттэй. Тэгтээ хамгийн их радиустай тойрог болчихно. За тэгэхээр эндээс ингээ харах юм бол манай юу маань харагдчихэв тий. Радиус маань өөрөвл энэ зэн болохоро 1.5 энэ зэн болохоро 1.5 буюу манай энэ атом маань болохоро 1.5 манай энэ тойрог маань 1.5 радиустай байх үед энэ маань хамгийн том тойрог том радиустай тойрог. Тэгтээ дөрвөн цэгээр огтлцсон байж таарах нэ. За эндээс ингээд шууд атом болчих болно.